шавх бодрон гээд одоо тийм хэцүү ургамлыг иддэг. Тэгээ тэр нь бас их сонин. Тэгээд одоо дэрэс одоо бут бодрон гээд дандаа тийм гашуун төрлийн тийм ургамлуудыг амтлахын иддэг ийм юм тийм. А тэгээ ер нь бол тэр хоол орохгүй гэдэг нь тодорхой, усаар орохгүй гэдэг нь тодорхой. За ус гээд ихлээр бас их сонин. Тэмээ бас нэг уухлаараа нэг өдөрт нь 80 орчим литр ус уулчдаг. За усаан бол хангалттай биендээ хаасайг өнөөцтэй явчдаг. За тэгээ тэрийгэ тухайн үедээ өөрийнхөө бүхий хүч, бүхнийхөө өөрийн хүчтэй одоо ус уулгаад өөртөө зарцуулаад ийж чаддаг. Тэгээ тэргээрээ нөгөө ус уулгуур маш олон хоног байж чаддаг. Хоол идэлхүү маш олон хоног байж чаддаг гэдэг ингээд ийм сонин бас тийм амт байгаад байгаа байхгүй юу?